Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Өнөөдөр та бүхэндээ 2023 оны элсэлтийн ерөнхий шалгалтын математикийн А хувилбарын сүүлийн хоёр бодлого болох 2-ын 3, 2-ын 4 дугаар бодлогын бодолтыг танилцуулъя. За, 2-ын 3 дугаар бодлого маань хоёр улаан 3 цагаан бөмбөгтэй уутнаас бөмбөгүүдийг нэг нэгээр нь буцааж хийхгүйгээр авч байв. Энэ туршилтыг ялгаатай өнгийн бөмбөг гарч иртэл хийсэн ба туршилтын тоо К гэе гэж. За, тэгэхээр цөмөрөө К-гийн маань тоо А-гаас Б-гийн хооронд хэд байх вэ гэдгийг нь олоорой гэсэн байна. За, тэгвэл бодолтоо харъя цөмөрөө. За, бид нарт хэдэн тохиолдол байна харъя. За, нэг бол эхний бөмбөг маань улаан, хоёр дахь бөмбөг маань цагаан гараад ингээ хоёр өөр бөмбөгийн гарч ирэх ингээд боломж байна. Нэгдүгээр боломж маань, энэ маань бол хэдэн удаа туршилт хийсэн байх нь. Улааныг гаргаж ирж нэг туршилтаа, цагааныг гаргаж нэг туршилт хийсэн ингээ хоёр туршилт хийсэн байна тийм. За, нэг бол хоёрдугаарт нь улаан гарч ирээд дахиад улаан гарч ирээд өөр бөмбөг юм гарч ирэх учраас дахиад давхар аргагүй эрхэнд цагаан гарч ирнэ тийм, 3 хоёр хон улаантай байсан юм чинь. За, ийм хоёр дахь боломж байх нь. Энэ бол хоёр дахь боломж маань хэдэн туршилт байх нь? 3 удаагийн туршилт гарч ирэх нь тийм. За, гурав дахь боломж маань эхлээд цагаан, дараа нь улаан гарч ирж байна. Тэгээ нэг дахийнхаа эсрэг нь байна шүү дээ. За, ийм байж болно. За, дөрөв дэх боломж маань бол цагаан гарч ирээд, цагаан гарч ирээд гурав дахь нь улаан байж магадгүй тийм ээ. За, тав дахь боломж маань цагаан, цагаан, цагаан гэх гурван цагаан маань гурвуулаа дараалан гарч ирж байна тийм. Тэгээд дөрөв дэх нь яах аргагүй улаан байхаас өөр зам байхгүй байх нэ. За, ингээд ийм бид нарт бол таван өөр янзын боломж байна. Туршилтын тоо гэвэл хэдэн удаа туршсан бэ гэсэн тийм. Тэгэхээр 1 болон 3 дугаар туршилт маань бол хоёр удаагийн туршилтаар л гараад ирж байна. Улаан цагаан эсвэл цагаан улаан тийм. Харин тав дахь туршилт боломж маань болохоор дөрвөн удаа туршсан байна шүү дээ. 3 удаа цагаан, нэг удаа улаан. Тэгэхээр К гэдэг туршилт маань болохоор 2-оос 4-ийн хооронд байх нь тийм. 2-оос 4-ийн хооронд. Туршилтын тоог асуусан ш бид нараас нөгөө боломжийн тоог асуугаагүй тийм. Тэгэхээр эндээс А маань бол 2, Б маань бол 4 гэж болох нэ. А, Б 2, 4 гэж болох нь тийм. За, дараагийн тохиолдолд нь К нь А тэнцүү байх тохиолдолд байх нь тийм. Тэгэхээр А гэдэг маань бол бид нар тосноор бол 2 байгаа тийм. 2 удаа туршилт хийсэн боломжийн магадлал. Тэгэхээр энэ нөгөө боломжуудаас харах юм бол нэгдүгээр боломж юу нь хараар утсан улаан цагаан байж болно. Эсвэл ягаанаар нь бодсон гурав дахь боломж буюу цагаан улаан гэсэн энэ хоёр маань хоёр удаагийн боломжоор гарч ирсэн. За, тэгэхээр цөмөрөө бодолтоо харъя. Эхлээд улаан, дараа нь цагаан гарах магадлал олъё. Тэгэхээр бид нарт ууданд бол анх 2 улаан, 3 цагаан буюу нийт 5 бөмбөг байсан тийм ээ. Энэ 5 бөмбөгний чинь улаан нь 2 байсан. Тэгэхээр эхний удаагийн туршилт маань бол 5-ны 2 магадлалтай. Үржих нь дараагийн бөмбөг маань нэг цагаан гарч ирсэн. Тэгэхээр нэг бөмбөгийг авчихсан юм чинь, улааныг авчихсан юм чинь нэг улаан, 3 цагаан бөмбөг буюу нийтдээ 4 бөмбөгний 3 цагаан гарч ирэх боломжтой. За, ингээ үржүүлэхээр 20-ны 6 болчихно. За, харин 3 дахь тохиолдол боломж буюу цагаан улаан гарах боломж маань ямар вэ гэвэл 5 бөмбөгний 3 цагаан. Тэгэхээр 5-ны 3 магадлалтай. Тэгээ үржих нь нэг бөмбөгийг авчихсан чинь 4 бөмбөгний 2 нь улаан тий. Тэгээд ингээд үржихээр 20-ны 6. Тэгэхээр бидний олох боломж маань бол К тэнцүү 2 үед буюу 2 удаагийн туршилтаар хийгдсэн магадлалуудыг олоорой гэсэн. Тэгэхээр манай хоёр магадлал маань 20-ны 6, нөгөөх нь 20-ны 6. Энэ хоёр чинь хоёр өөр туршилт учраас хооронд нь нэмнэ тийм магадлалын нийлбэрийн дүрмээр. За, тэгэх юм учраас 20-ны 12 буюу хураа 4 хураагаад 5-ны 3 гарч байна. Тэгэхээр эндээс манай D маань 3, C маань 5 болох нэ. За, дараагийн тохиолдолд B маань К нь B-тэй тэнцүү байх үеийн магадлал. Тэгэхээр B гэдэг маань бид нар 4 буюу хамгийн их туршилтын тоогоо олоод байгаа. Тэгэхээр манай доод талд бол энэ 5 будаар боломж буюу цагаан цагаан улаан байх магадлал байна тий. За, тэгэхээр цагаан бөмбөг чинь 5-ны 3-аар эхний удаагийн цагаан бөмбөг гарч ирнэ. Тэгэхээр нэг бөмбөг авчихаар чинь 4-ний 2-оор дараагийн цагаан бөмбөг гарч ирнэ. Дахиад нэг бөмбөг авчихаар чинь 3-ны 1-ээр цагаан бөмбөг гарч ирнэ. Тэгэхээр үлдсэн хоёр бөмбөг маань хоёулаа улаан буюу ганц улаан бөмбөг сонгоход нь хоёр бөмбөгний хоёулаа улаан буюу ингээд 3 маань 3-тайгаа 2 маань 2-тайгаа 4 маань энэ 2-тойгоо хураагдахаар 10-ны 1 байна. Тэгэхээр эндээс манай G маань бол. 1, E маань бол яг бас 1, F маань тэг байх нэ. За дараа нь дөрөвдүгээрт нь туршилтын тоо К гийн математик дунджийг олоорой гэсэн үйл хүрээ. Тэгэхээр К маань бол 2-оос 4-ийн хооронд тоо байх нь тий. За тэгэхээр хүсэн зөмөр аваад үзье л та. К 1 бол 2 байж болно, 3 байж болно, 4 байж болно. Бид нар К тэнцүү 2 байх магадлалыг бол 5-ны 3 буюу багш нь 10-аар нөө үзсэн 10-ны 6. А 4 байх магадлал маань бол 10-ны 1 болчихсон. Тэгвэл энэ 3 байх магадлалаа бол яг нөгөө дээдэхээдээ олжсон боломжоор олох юм байж магадгүй. Эсвэл цөмөрөө бүх магадлалуудын нийлбэр 1 байдаг гэдгээс хөөгөө олчихъя тий. Тэгэхээр 10-ны 6 дээр 10-ны 1-ийг нэмэхээр 10-ны 7 буюу 1 болохын тулд хэд дутаж байна? 10-ны 3 дутаж байна. Тэгэхээр 3 К тэнцүү 3-д 10-ны 3 магадлалтай байх нэ. За математик дунджийг хэрхэн олдог вэ гэх юм бол энэ К-га харгалзах магадлалаар нь яг нь үржүүлээд хооронд нь нэмдэг тийм ээ. За тэгэхээр математик дунджийг бол E x гэд тавьдаг. Тэгэхээр 2-ыг 10-ны 6-гаар үржээд нэмэх нь 3-ыг 10-ны 3-аар үржүүлээд нэмэх нь 4-ийг 10-ны 1-ээр үржүүлье. За бүгдээрээ 10 гэсэн хуваарьтай болчихоор чинь 2 6 12 3 3 9 4 1 4 буюу 12 дээр 9-ийг нэмэхээр 21 21 дээр 4 нэмэхээр 25 буюу 10-ны 25. Бүгдийг 5 тураачихаар хэд вэ? 2-ны 5 магадлалтай. Тэгэхээр манай ааш маань бол яах нь 5 гарах нэ. Ааш маань ингээд 5 гарах нэ. За ингээ 2-ын 3 дугаар бодлогыг ойлгосон гэж найдаж байна та бүхэнд. За дараагийн бодлого бол 2-ын 4-ийг харъя цөмөр. 2-ын 4 маань y тэнцүү 6-гийн x-ээс 6x-ээс хассан x квадрат парабол. За энэ график нь энд харагдаж байна те, доош харсан парабол байна. OX тэнхлэгийг тэг 6 гэсэн цэгээр хөтөлж байна те. За y тэнцүү kx, k нь тэгээс гэж байна. За энэ граф зураг дээр бол k нь яг тэг дээр огтлолцсон. А нөгөө параболтой нь болохоор а цэгээр огтлолцсон харагдаж байна те. За шугамнуудаар хүрээлсэн дүрсийн талбарыг олох гээд байгаа юм байна. За тэгвэл нэгдүгээрт нь энэ парабол болон OX тэнхлэгээр хүрээлсэн дүрсийн талбарыг олох. Тэгэхээр парабол гэдэг чинь доошоо харсан. Тэгээ OX тэнхлэгээр хашигдсан дүрсийн талбар олох нэ. За эндээс параболынхаа OX тэнхлэгтэй огтолж байгаа цэгүүдээ цөмөрөө олъё. Энэ маань бол x нь тэг байж болно эсвэл 6 гэсэн энэ хоёр цэгээр огтолцсон байна тий эндээс харвал. За тэгвэл интеграл талбайгаа олъё. S1 маань интеграл 0-оос 6-гийн хооронд параболын тэгшитгэл буюу x квадрат 6x-ээс x квадрат нь dx-ээс интеграл авч болдог тий цөмөрөө. За эндээс 6x-ийн маань интеграл 6x квадратыг хуваах нь 2, хасах нь x квадратын маань интеграл x кубыг хуваах нь 3. Нөгөө зэрэг дээр нь нэгийг нэмээ гарсан зэрэгт нь хуваагаад байдаг тий. За тэгээ интегралаа авсан юм чинь шулуунаа татлаа. Хил маань 0-оос 6-гийн хооронд тийм ээ. За тэгэхээр эхлээд дээд хилээ орлуулна x-ийн хооронд орлуулах гэдэг шүү дээ тий. За 6 2 20 хураачих юм бол 3x квадраттай 6-гаа орлуулах юм бол 3-ыг үржих нь 6-ын квадрат. Хасах нь x куб буюу 6-ын кубыг 3 хасах нь доод хилээ орлуулдаг. Тэгэхээр x маань тэг учраас тэг. За энд ерөнхий хасах тэмдэг хилийн хасах тэмдэгтэй хасахаас нэмэх нь бас тэг болчих чинь тий. За эндээс авч үзэх юм бол 6-ын квадрат нь 36. Энэ 6-гийн куб маань 1 6-нд 3-тайгаа хураагдахаар 36-г үржих нь 2 болно. Тэгэхээр хоёулангаас нь 36-ыг хаалтаас гаргах чинь. Тэгэхээр 3-аас хасах нь 2 буюу 3-аас хасах нь 2 чинь 1 шүү дээ. Тэгэхээр 36 гэдэг хариу гарч байна. Тэгэхээр А Б маань 36 байх нэ. А Б маань 36 байх нэ. Тэгэхээр S1 маань 36 гарсан байх нь тий. За хоёрдугаар тохиолдлын бодолтыг харъя цөмөрөө. Парабол болон y тэнцүү kx шулуун AO цэгээр огтолцсон. За O цэг маань бол координатын төв байгаа тий. Их байгаа. За А цэгээр огтолцсон бол А цэгийн x координатыг олъё. Тэгэхээр огтолцсоно гэдэг чинь энэ парабол шулуун хоёр хоорондоо нэг цэгээр огтлоо гэж яг тэр цэгүүдээр тэнцсэн утга авна гэсэн үг тий. Утга буюу y авна. Тэгэхээр y-үүдийн хооронд нь яах нь тэнцвүүлчих нь. За тэгэхээр юу болж тарах нь? 6x квадратаас хасах нь x квадрат үржих нь 6x-ээс хасах нь x квадрат тэнцүү k үржих нь x. Энэ хоёр тэнцэх нь y-ээр тэнцэж байна тий. За бүгдийг хойшоо оруулчих. Тэгэхээр юу болох вэ? Kx-ээс хасах нь 6x нэмэх нь x квадрат болно тий. Адилтгалын хойшоо орохоор тэмдэг маань эсрэг тэмдгээр авдаг тий. За бүгдэнд нь x байгаа учраас x-ийг хаалтаас гаргачих. Тэгвэл k x-ийг үржих нь k-гаас хасах нь 6 хасах нэмэх нь x тэнцүү. Тэгэхээр энэ хоёр тооны үржүүр тэг байна гэдэг чинь туусрын тэгтэй тэнцүү. X ээш тэгтэй тэнцвүүлэх нь энэ хаалт ааш тэгтэй тэнцвүүлэх нь. Тэгэхээр x тэнцүү тэг байвал энэ үржүүр тэг байж магадгүй. Эсвэл энэ хаалтан доторх К-гаас хасах нь 6 нэмэх нь x тэгмээ үл тэг болж. За тэгэхээр эндээс харах юм бол энэ хоёр цэг гарч ирж байна те. X тэнцүү тэг гэдэг маань энэ координатын эх байна. А нөгөөх маань одоо x-ээ олчихвол к маань хойшоо хасах нь 6 маань хойшоо к нэмэх тэмдэгтэй болчихно те. Тэгэхээр x тэнцүү 6-аас хасах нь к буюу энэ нөгөө огтлын цэгийн x нь байна шүү дээ. За биднээс асуулт маань x тэнцүү c-гээс хасах нь к гэсэн. Тэгэхээр эндээс c бол 6 гэдэг нь харагдаж байгаа тийм ээ энд. За тэгвэл S-ийн томьёог олоорой гэсэн. За тэгэхээр өмнөх нэгдүгээр бодлогын тохиолдолд багш нь талбайгаа бол нөгөө нэг интеграл авч үзсэн тийм ээ. За одоо хоёрдугаар тохиолдолд бол парабол шулуунаар хашигдсан дүрсийн талбайг хэрхэн амарханаар олдог вэ гэх юм бол дээд хэлээс нь буюу нөгөө 6-аас хасах нь к-гаас нь доод хэлийг хасаад тэгийг хасаад гарсан тгийг хасаж чинь тийм куб зэрэг дэвшүүлээд 6 хуваадаг гэсэн ийм томьёо тийм. А мөн ахмад гишүүний өмнөх коэффициентээр үржүүлдэг. Тэгэхээр энд бол нөгөө x квадратын өмнөх коэффициент маань бол 1 байгаа учраас нэгээр багш нь үржүүллээ. За ингээд нэгийг ямар ч тоогоор үржүүлсэн нэг ямар ч тооноос тийг хасна тэр тоо өөр гардаг учраас 6-аас хасах нь к-гийн кубыг хуваах нь 6 боллоо. Тэгэхээр эндээс бол томьёогоо харж ивэл эндээс d маань бол 6 гарч байгаа тийм. Энэ d маань бол 6. Бас e маань ч бас яах нь 6 гарлаа. За. За 3 дугаар бодлогоо маань S маань 33-ны 32 тэнцүү бол к болж. Тэгэхээр бид нар бол сая бол S-ийг бол 6-аас хасах нь к хуваах к-гийн кубыг хуваах нь 6 гэж олчихсон. Энэ маань бол юутай тэнцүү болдог харах нь 32-ны хуваах нь 3-тай тэнцүү болдог. Тэгэхээр энэ 3 6 2 маань хуваагдахаар 2 үлдээ 2-ыг хойш нь үржүүлчих юм бол к 6-аас хасах к-гийн куб чинь 64-тэй тэнцүү. Тэгээ хоёр талаас нь сондгой зэрэг язгуур шууд куб зэрэг язгуур авчихъя. Тэгэх юм бол тэмдгээ хэвээрээ байна. Тэгэхээр 6-аас хасах к маань 4 болно. Нөгөө 64 гэдэг нь 4-ийг 3 удаа үржихээр гарч ирдэг шүү дээ. За тэгэхээр энэ хасах к маань хойшоо орохаараа нэмэх к 4 маань урьдчаа орохоор хасах нь 4 болчихно. Тэгэхээр 6-аас хасах нь 4 тэнцүү к буюу эндээс к тэнцүү 2 байна. Тэгэхээр к тэнцүү f байна гэж олсон. Тэгэхээр f маань эндээс ирээд байх нь 2 болох нэ. За. За одоо сүүлийн дөрөвдүгээр тохиолдлыг харъя зүмөрөө. За бид нарт 3 дахь тохиолдолд бол нөгөө S маань 32-ны хуваах нь 3-тай тэнцүү гэд тусдаа тохиолдол утсан тий. Одоо дөрөв маань бол зүгээр S-ийг аваарай гэж. Тэгэхээр S маань бол 6 хаалтаа нэгээ 6-аас хасах к-гийн куб хуваах нь 6 гэж томьёо байгаа шүү дээ тий. Тэр маань S1-ний 8-тай тэнцүү бол к болж олоорой гэж. Тэгэхээр S1-ийг бол хамгийн эхний тохиолдолд А Б гэх юм бол 36 гэж болсон байгаа тий 36. Энэ хоёр маань хоорондоо тэнцэхдээ S1-ийг 8 хуваагаарай гэсэн байна. За тэгэхээр 8 хуваагаарай. За эндээс тэгвэл юу болох вэ? Хаалтаа нээлээ 6-аас хасах нь к-гийн кубыг хуваах нь 8 6 чинь 8-ны 1 чинь 36 тэнцүү. Тэгэхээр 36 8-ны 1 маань 4 хуваагчихаар чинь 9-ний хуваах нь 2 болчихно. За тэгэхээр 6-гаа ийш нь үржүүлэхээр чинь 2-оор хуваахаар 6 тэгээд 9-өө 3-аар үржүүлэхээр чинь 27 болох юм шиг байна тий. Тэгэхээр 6-аас хасах нь к-гийн куб маань 27 27 гэдэг чинь 3-ын кубтэй тэнцүү. Тэгэхээр адилхан куб зэрэг язгуур авчий. Тэгэх юм бол 6-аас хасах нь к маань 3-тай тэнцүү. Тэгэхээр хасах к маань хойш орохоор нэмэх 3 маань хойш орохоор хасах буюу 3 6-аас хасах нь 3 маань к-тай тэнцүү буюу к тэнцүү 3 байх. Эндээс g маань хэд байх нь вэ? 3-тай яах нь тэнцүү байх нэ. За ингээд 23 оны ЭШ-ийн бодолт дууслаа. Дараагийн 7 хоногт та бүхэндээ 2022 оны бодолтуудыг оруулж эхэлье..